энэ чинь бид нар таны үзүүлэхгүй гэж байгаа юм шиг байна. Голонд хамгийн гол бид нар гэрээ хийсэн байгаад одоо өөрсдөө ингэж гэрээгээ зөрчсөн байгаа. Тэрнийг болохоор бид нар танаас хөнгөтэй чиг картыг зүү ясаар нь үзүүлээд бүгдийн киноны үзүүлэх болцоод байгаа. Өнөөдөр одоо ямар нэгэн байдлаар бид нар өөрсдөө арайхан гоо чи зүгээр ихээс яасан болов чи хүүгэл чихрээр хурж байгаа юм шиг тийм төстэй чи. Энэ одоо хүмүүсийн дүүг Ян хэлтийн яваа дий дисплей. Хамгийн карта тараач киногоос. Бид нар өөрсдөө дангаар дуурдуул. Бид нар өөрсдөө. Чи энэ яах гэж байна? Чи чи зүгээр. Энэ хамгийн. Сэйн кинотеатр театрт дөрөв дэх кино хүндлийн картаар үзсэн залууш хэлж байгаа. Сэйн кинотеатрын зүгээс хэлэхэд энийг дэмжих болцоо бид багтаа. Thank you.